Аа, за, тээзээ сайхан задлаад. За, та бүхэнд нөгөө хөөсрөлтийг үзүүлэх гээд байгаа шүү дээ ТЗ-ийнхээ. За, нөгөө нэг тэтим хөөсрөлт гэдэг чинь одоо энэ шүү дээ. Сүртэй. Цэвэр дунгалгийн хуулийн дагуу бүтээгдсэн 500 жилийн түүхт пив гээд байгаа. ТЗ-г бол Европын олон төрөл шилмэл арван соёжийг Чех нутгийн үзэсгэлэнт байгалийн цэвэр тунгалаг усаар чанаж, саад сортын анхилуун зөрөг цэцгээр хандлан уламжлалт технологиор исгэж, шар айргийн цэвэр тунгалаг хуулийн дагуу алтлаг, одоо та бүхэн харж байгаа те, улаан шаргал болгосон сарнаан ягаан өнгөтэй байгалийн цэвэр органик шар айргийг ТЭЗ нэртэйгээр Монголын хэрэглэгчдэд зориулан албан ёсоор үйлдвэрлэжээ манайхаан. Тиймдээ ч ТЭЗ бол жинхэнэ утгаараа цэвэр тунгалаг байгалиас ургасан орцтой сонгодог чех пив юм аа манайхаан. За, нэг сайхан амталж.